Зулсарын буюу монголчууд бидний нэрлэл заншсан шинэ жилийн модыг анх зөвхөн талх алим, шарсан мах зэрэг хүнсний зүйлээр чимгэлдэг байж, католик шашинтнуудын тэмдэглэдэг зулсарын баяр буюу Христийн мэндэлсэн өдрийн баяраар гацуур модыг чимгэлдэг. Гэхдээ сонирхолтой нь зулсарын модыг Христийг мэндлэхээс өмнө чимгэлдэг байсан гэх түүхэн баримт байдаг байна. Хамгийн анхны зулсарын модыг 1510 онд Латин улсын Рига хотод чимгэлжээ. Гэхдээ зулсарын модны тухай анхны хэвлэл материал 1531 онд Герман улсад бүртгэгдсэн байдаг. 19-р зуунд Америкчууд ойролцоох ойгоос гацуур модыг тайрч чимэглэн баяраа тэмдэглэдэг байжээ. Харин өнөөдөр зулсарын гацуурыг тусгайлан ургуулж хэрэглэгчдийн хэрэгцээг хангадаг. 1800 оны сүүлчээс өмнө зулсарын модыг лагаар чимгэлдэг байсан. Харин Томас Эдисоны туслах нь гацуур модыг гэрлэн чимэглэлээр чимэглэх санаа гаргаснаас хойш зулсарыг гэрлэн чимэглэлээр цэцүүлдэг өнөө үеийн эхлэл тавигджээ. 2013 онд Америкийн нэгдсэн улсад гэр бүлүүдийн 21% нь жинхэнэ гацуурыг чимэглэж байсан бол 48% нь хиймэл гацуур ашиглаж, харин 32% нь гацуур мод огт чимэглээгүй байна. Дэлхийд эрх нийт хиймэл гацуурны 85% хятад улсад үйлдвэрлэдэг. Жилд 34-46 сая гацуур модыг зулсаар зориулан ургуулдаг байна. 2013 онд Америкийн нэгдсэн улс 33 сая тармил гацуур, 14.7 сая хиймэл гацуур худалдаалагджээ.